За сайн бацхан хүүхдүүдээ та нартай өнөөдөр мэндийг хүргэе. За математикийн хичээлээ гаргаа. За математикийн сурах бичиг, дэвтэр, бал. За дэвтэр бал хичээлийнхаа хэрэглэгдгүүнийг бэлдээ. Багшийнхаа хичээлийг анхааралтай сайн сонсоо, тэмдэглэж аваарай. 10-аар нэмэгдүүлж тооцооё. За хэд хэдээр нэмэгдүүлж тоолох нь сайн хараар байх шүү дээ. 10-аар нэмэгдүүлж тоол. 10 байна. 10-аар нэмэгдүүллээ. 10 дээр 10-ыг нэмээд хэд болох вэ? 20. 10-ыг нэмээд за бодоороо байх шүү дээ. 40. Дахиад 10-ыг нэмлээ. 50. 10-ыг нэмлээ. 60. Хэдээр нэмэгдүүлж байгаа лээ? Дандаа 10-аар нэмэгдүүлж байна. 70. 10-аар нэмэгдүүллээ. 80. 10-аар нэмэгдүүллээ. 100. За дахиад 10-аар нэмэгдүүллээ. Хэд болох вэ? Хараарай. 100. За хүүхдүүдээ сайн хараарай. 10 маань хэдэн удаа орсон байна вэ? За 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. 10, 10 удаа орсон байна. Дараагийн хичээл рүүгээ анхаарлаа хандуулаарай. Хичээлийн сэдэв. 10-аар үржүүлэх. Туяа мөнгөний гахаад өдөр бүр 10 дүүрэг хийдэг. 10 хоногийн дараа хэдэн дүүрэг хийсэн байх вэ? За, хараарай. Энд хэдэн дүүрэг байна? 10 дүүрэг байна. Хэдэн ширхэг байна? Хараарай. Өөзөө. 1 ширхэг. Нэгийг үржихэн 10. Тэнцүү хэд вэ? 10. 1 8 багцын тоо. 10 багцтай хэмсийн тоо. 10 нийт хэмсийн тоо. За, хоёр дахь өдөр нь 10 төгрөг. Дахиад 10. Хэдэн ширхэг байна вэ? 2 ширхэг. Маш сайн. Одоо тэгвэл 2.20. Тэгвэл 2 дахь өдөр хэдэн дөрөвтэй болсон бэ? 20 дөрөвтэй. За 3 дахь өдрийг харъя. 1 2 3. 3 дахь өдөр 3 10. За 3-ыг үрчих нь 10 30. Тэгвэл 3 дахь өдөр хэдэн дөрөвтэй байна? 30 дөрөвтэй болсон. За 4 дахь өдөр харъя. 4 дахь өдөр. За 1 2 3 4. 4 дахь өдөр хэдэн дөрөвтэй болох вэ хүмүүс? Өө зөв 40 дөрөвтэй болно. Маш сайн. За 5 дахь өдөр 1, 2, 3, 4, 5. 5 дахь өдөр хэдэн дөрөвтэй болох вэ хүүхдүүд? Сайн бодороо. Өө зөв. Хэдүү? 50. За 5 өдөр болоход 50 дөрөвтэй болсон байна. За үргэлжлүүлээ та нар 10 өдөр болоход хэдэн дөрөвтэй болох вэ гэдгийг олоорой. Ижил нэмэгдүүний нийлбэр. За 10 дээр 1-ийг 10-ийг үрчих нь 1-ийг үрчих нь 10. Тэнцүү 10. Үрчгдгүн хэлбэрээр бичлээ тийм ээ багш нь. За дараагийнх нь хараарай. 10 дээр 10-ийг нэмээд тэнцүү 20. За үүнийг үрчгдгүн хэлбэрээр яаж үрчих вэ? Сайн хараарай. 2-ийг үрчих нь 10. Тэнцүү 20 гэж бичих нь. За дараагийнх нь харъя. 10-ийг 10 дээр нэмэх нь 10, нэмэх нь 10. Тэнцүү 30. За үнийг үржигтгүүл хэлбэрээр яаж чих вэ? Сайн хараарай. 3-ыг үржих нь 10. За дараагийнх нь хараарай. 10, 4, 4, 10 дээр нэмэх нь 10, нэмэх нь 10, 10, 4. 4-ыг үржих нь хэд вэ? 10. Хэд болохол 40. За үржигтгүүл хэлбэрээр ингэж чих нь шүү. За хари үржигтгүүл хэлбэрээр 5-ыг үржих нь 10. Тэнцүү. За үнийг дахиад үржигтгүн хэлбэрээр харъя. 6-г үржих нь 10. Тэнцүү 60. За дараагийнх нь үржигтгүн хэлбэрээр харъя. 7-г үржих нь 10. Тэнцүү 70. За үржигтгүн хэлбэрээр харъя. 8-ыг үржих нь 10. Тэнцүү 80. За дараагийнх нь үржигтгүн хэлбэрээр харъя. Хэд гэж үржих вэ? Өө сай. 9-ийг үржих нь 10. Тэнцүү 100. Дараагийнх нь үржигтгүүлэг хэлбэрээр харъя. Хөө хэдий үржих нь хэд болох вэ хүүхдүүд ээ?
сайн бодороо. Яа, оо, маш сайн. 10-ийг өрчихн 10. Тэнцүү 100. Маш сарайх нараараа 10-аар үржүүлэх бидний өнөөдөр үржих сэдв 10-аар үржүүлэх байгаа тийм ээ. За, 1 вакцины тоо. 10 вакцтай тэмцээний тоо. За, нийт тэмцээний тоо минь хэд гарах вэ хөөтөд ээ? Өө сайн. 10. За, тэгвэл 2 юу болох вэ? 2 юу болох вэ? Өө зөв, вакцины тоо. 10 вакцтай тэмцээний тоо. Тэгвэл энд хэд болох вэ хөөтөд ээ? 20 бол. За, үүнийг үгээр уншъя. 1 10 нь 10. За, үүнийг үгээр уншъя. 2 10 нь 20. За, үүнийг яг үгээр уншъяхтаа 3 10 нь 30. 4 4 нь 10 нь 40. 4 10 нь 40. Үгээр уншчин тийм ээ. За, дараагийнх нь харъя. 50. 5 5 10 50. За, дараагийнх нь харъя. Үгээр уншъяхтаа 6 10 60. За, дараагийнх нь хараарай уучтай. 7 7 10 70. Сайн байна, дараагийнх нь хараарай уучтай. 8 10 80. 8 10 80. За, дараагийнх нь хараарай уучтай. 9 9 10 90. 9 10 90. Сайн байна, хараарай уучтай. 10 10 100. Хараарай. 10 10 10 100. За, сайн. За, шугамн дээр дээрх тоог гүйцээгээрэй. За, дэвтэр дээр шугамда 1 хоорондох зай 1 см-ийн зайтай зураар авахштай. За, 1 см-ийн зай гэхээр дэвтрийн хэдэн нүд болох вэ хүүхдүүд ээ? Өө зөв, 2 нүд. 1 см маань дэвтрийн 2 нүд болдог тийм ээ. За, тэгвэл 1 см гэдэг маань дэвтрийн 2 нүд. 2 нүдийн зайтай зурх нь шүү. За, сайн зураарай. За, зурсан баг. Дараагийн. За, үүн тэг байна. Энд тэгвэл хэдийн тоо байх вэ? Оли. Эвэн шугамын эхлэлт нь тэг байна. Одоо тэгвэл энэ хэдийн тоо байх вэ? Олцгоё. Оо, хідээр нэмэж гин багштай. Аа, зөв. 10-аар нэмэж. Тэгвэл энэ хід байх вэ? Оо, сайн. 10 байх. За, дараагийнх нь хараарай. Хідээр нэмэж гин 10-аар нэмэж. Энд 20 боллоо. Үүнд тэгвэл хідээр нэмэгдгээ хөхтөдээ. Үн адил 10-аар нэмэж. За, энд тэгвэл хідээр нэмэгдэж энэ хід болох бол хөхтөдээ. Өмнө нь адил 10-аар нэмэгдээд харин энэ хід гарах вэ? Өө зөв, 40 гарах. За, энэ хідээр нэмэгдэх үү? 10-аар нэмэг. Ха, 50 гар. За, үүнд 10-аар нэмэгдлээ. 60 гарлаа. 10-аар нэмэгдлээ. 70 гарлаа. 10-аар нэмэгдлээ. 80 гарлаа. 10-аар нэмэгдлээ. Энэ хід гарах вэ? 100 гарлаа. Тэгвэл үүнд дахиад 10-аар нэмэгдлээ. Хэд гарах вэ хүүхдүүд ээ? Өө зөв, 100. За, дараагийнх нь. Дараах дүрсийн тоог хэрхэн олох вэ? За, сайн хараарай. Хэдэн баг нь хэдэн мөр байна вэ? Хүснэгтийг жишээрээ. Хэдэн баг нь хэдэн мөр байна вэ? Хүснэгтийг жишээрээ. За, хэдэн баг нь байна? Хараарай. Мөн хэдэн мөр байна? Сайн хараарай хөөштэй. За, харъя. За, үзье. За, энд 6 баг, 10 мөр. Тэгвэл үнийг олохдоо 6-аг үржих нь 10. Үнгээ тэнцүү 60. За, тэгвэл би энэ хүснэгтийг бодохдоо яаж бодох вэ хүүхдүүдээ? Багш нь нэг нэгээр нь нэг бүрчлэн тоолж хідэн дүрс байгааг нь олох уу? Эсвэл ямар хэлбэр аргаар бодож болох вэ? Өө сайн, үржих аргаар бодно тийм ээ. За, 10-ыг үржих нь 6. За, энэ хоёр хүснэгтэй жишээ.
жишээ. За энэ хоёр хүснэгт маань тэнцүү байна уу хараараа. Хөө тэнцүү байна тийм ээ. За 6-аар үрчих нь 10. 10-ыг үрчих нь 6. Үрчихтгүүний байр 1-дэр үрчихтгүн. Үрчихтгүүний байр хийснээр солигдсон ч үржвэрийн утга өөрчлөгдөхгүй. Энд 60 гарч байна. Энд 60 гарч байна. Тэгэхээр үржихтгүүний байр солигдсон ч үржвэрийн утга ижил байх нь шүү. Илэрхийллийн утгыг олоорой. 4-ыг 5 дахин ихэсгээрэй. 4-ийг хэд дахин ихэсгээрэй гэж вэ? 5 дахин. За, дэвтэр дээр бичээд бодоорой хүүхдүүдээ. 4-ийг 5 дахин ихэсгээрэй. За, бичээ болсон байх. Багштайгаа тулгаж харъя. Хөө 4-ийг үржих нь 5. Тэнцүү 20. За, үнийг ингэж бичсэн үү хүүхдүүдээ? Сайн байна. За, дараагийнх нь харъя. 5-ийг 2-оор нэмэгдүүлээд 10-аар үржүүлэх. За, нэмэгдүүлэх гэхээр яаж бодох вэ? Үржүүлэх гэхээр яаж бодох вэ? Сайн бодоорой. За, дэвтэр дээр бичээд бодоорой огштой. Тавыг 5 дээр нэмэх нь 2, үржих нь 10, тэнцүү 70. За, хаалтан дотор хийж өгсөн байна, тийм ээ? Хаалтан доторх байгаа тоогоо хамгийн ихэлж боддог. Тэгвэл 5 дээр нэмэх нь 2, тэнцүү 7, 7-г үрчих нь 10, тэнцүү хэд вэ? 70 гарсан байна. За, үнийг бодороо 5 ба 3 ба 5-ийн үржвэрийг 10-аар хоригдуулах. Үржвэрэхээр яах вэ? Хоригдуулах гэхээр яах вэ? За, сайн бодороо хэвчтэй. За, дэвтэртээ ботсон байна. Сайн байна. Одоо багштайгаа тулгая. 3-ыг үрчих нь 5, хасах нь 10. Тэнцүү хэд гарч байна? 5 гарч байна. 3-ыг 5-аар үржээд 15. 15-аас 10-ыг хасаад 5. Тэнцүү энд 5 гарч байна. За, дараагийнх нь дараагийн тоог бичээрэй. За, хүүхдүүдээ 5, 10, 15. Энд хэд хэдээр нэмэгдсэн байна вэ? Сайн хараарай. Хөөзө 5 5-аа нэмэгдсэн байна. Тэгвэл энэ хэд болох вэ хүүхдүүд ээ? Хөө сайн. 20 болно тийм ээ. 20. За, тэгвэл энд бас хэд болох вэ хүүхдүүд ээ? Нөгөө 25 30. Хэдээр нэмэгдсэн байна? 5-аар нэмэгдсэн байна. За, сайн байна. Энд тэгвэл хэд болох нь? 30. За, одоо энэ хід болж байна уу? Таараа. Дахиад 5-аар нэмэгдсэн байна. Тэгвэл энэ хід болох уу? Үгүй ээ, 50. За, та нар тэмдэгтэр дээр бичээд тэмдэглэж аваарай хэвчтэй. За, дараагийнх нь нарийн жишээр. За, бүгдээрээ жишээ. За, 5-ыг үрчих нь 1. 5-ыг үрчих нь 2. 5-ыг 1-ээр үржээ хэд гарах вэ? Үгүй зөв 5 гарна тийм ээ. 5-ыг 2-оор үржээ хэд гарах вэ? 10 гар. Зөв, сайн байна. За, түүлээ яаж жишээ хүүхдүүд ээ? Үгүй зөв. 5 маань 10-аас баг тийм ээ. За, одоо үнийг бодъё. 5-ыг 3-аар үржлээ. Хэд вэ? 15. 3-ыг 5-аар үржлээ. Хэд вэ хүүхдүүд ээ? Үгүй зөв, тэнцүү тийм ээ. 15 гарч байгаа учраас тэнцүү. За, одоо үнийг бодъё. 5-ыг 6-аар үржлээ. 30. 5-ыг хэд вэ? Үгүй, 25. Тэгвэл аль нь их вэ хүүхдүүд ээ? Зөв. За, энэ бичлэнгээр тоонуудаа жишээ шүү хүүхдүүдтэй. За. За, гэрийн даалгавар үйлдэлийг гүйцэтгэрээ. За, 2-ыг үржих нь 5, хасах нь 10 хэдвээ бодоорой багштай. За,
түрүүн багшийнхаа бодсны дагуу задлаж бодорой. Задлаж бодно шүү. Гэрийн даалгавар 10 хүртээ сайн чэйжлэрээ бас. За мөн маска тогтмол зүгээрээ гараа сайн угааж байгаарай. Гэртээ ариутгал сайн хийгээрээ агааржуулал сайн оруулаарай. Мөн халуун цэцэрган наарц сайн ууж байгаарай хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээл анхаарал хандуулсан баярлалаа. Бид хүртэл баяртай.